мандаа шиг. Миний усны хувцас. За, гоё. Three, two, one. За, энэ бол special vlog. Тэгээд ээжийн Монголоос авчирсан чемоданыг задлах үйл явдал. Одоо би бол ээжийг нэг хүлээгээгүй гол нь энэ чемодан гэж. Аа, та чи тэр ялаа чи. Гол нь энэ чемодан шүү дээ. Энэ хэдэн кило ээжээ? 20 кил дээ. 20 жоохон гарантай 21. Ай, 20 кил аа. 21 кил. Би өмдгөө байгаа шиг. За, тэг. За. Энэ надаа юу? Түшиг тарих байхаа, чин тариа том байхаа. Чинийхээ хүнд өгцөө. Ой, дахиад. Наа чи түшиг. Цагаан сараар өгөл. Баярлалаа. Наад тоглож орсон байгаа. За. Оо вау. Ну вэ? Аа, чи миний мандаа шиг. Миний усны хувцас. Чамайг тавьчих шээ. Аа, энийг хэдэн жилийн өмнө надад нэг Инстаграмаас өгч байсан бэлэг байна. Энийг өмсмөр байгаа тэрнээс би Ой. нөгөө тийм автобусны юу вокзал дээрээс буцаац. Наа чи захгүй нэ. Дэлхий юм уу? Наач чи ёстой янзтай байдаг шүү дээ. Энэ тоглолтын Наа чи тоглолтын талаа чи. Чи одоо гिचнээ үнэтэй гэж бодож байна. Сая төгрөг. Энэ чи энийг хоёлаа явж байгаа. Чон одоо хоёр Энэ аймар гоё байсан. Мм. Энэ нөгөө нэг бас Энэ нэг энэ ганцын нэг байгаа. Энэ наач чи нөгөө мөн үү? Мө. Ее, би таргалсан юм байна. За, би турчих. юм Би турчих, би турчих. Тийш ээж. Авахаас чи гангаан юм чинь. За, тэг. Энэ чи наадах чи хоёлаа чи цохонгүй үнэтэй аваа үстэй. Бас нэг шар криминалаас байгаа. Энэ чинь тэд нар чинь энээс үнэтэй. Тэгээ. Би энэ чинь бас сая жоохон сая хэд жилийн төгрөгөөр авч ирсэн шүү дээ. Филиппин тоглоно гэдэг. Үгүй, плей тайм руу очино гэдэг. А, тийм гоё. Аа. Үнэхээр гоё. Тэгээ энэ бол. За. Энийг яа хүн зараа юу өөрөө зарлаа. Тэгээ наа чи нэ. Байгал дүрээ. Үгүй, би явахын уртлын өдөр ордонд ороод Аа. нэг формонд оролцсон гэсэн чинь. Ямар гоё. Намаг гоё нэ. Ганга өх юм. За, энийг би хадгалах юм аа. Надад Тий. Би хадгалах. Дашка надад гэсэн. А, тийм үү? Үу, ямар гоё материалтай. За, энэ тэгвэл таны бэлэг юм. Тэр нэг. Аа, үгүй, чемоданы өнөр дарагч. Аа. Энэ юу? Миний хөлний наалтай. Аа, шаар юм шүү дээ. Өө, погогийн энэ шорнуудаас. За, гоё. Вау! За, ёо, миний ганц хүсэж байсан юм шүү дээ. Аа? Ноол уран цамц улаан гэрэн. Ямар гоё зөгч харж байна. Тэр баригч. Өнгийг нь харж байна уу? Харж байна, харж байна. Ёо, за, энийг чинь л одоо өмсөе. Баярлалаа говийнхондоо. Хөш, говийнхонд баярлах хэрэг байна уу? Аа, Чи үнэгүй реклам болчих үү? За, энэ одоо чиний Тэсгээ түшгийг юм уу гэх юм. Баярлалаа. Энэ юу? Самал. Монгол самал. Ваа. Энэ чинь хэнийх? Аа, за. Түшгээ. Юу түшиг? Ямар юм? Ямар жоохон юм. Энэ өөрөө оёо юу? Наадах чи хамтран аясан. Ямар гоё юм. Гоё. Энэ бүр ямар гоё юм бэ? Өмссөн болно. Вау, энийг ямар гоё сэтгэсэн юм. За, ёстой насан туршдаа өмсөн юм чинь. Нэг. Пөө, юу шиг юу болж байна? Оо, наад чинь аа, тэгээ нэг илүү дээр чиг байхын чамайг тоохны буяа авчихлаа гэсэн. За, би ч өмсөн дөө, тэ ч өмсөхгүй да. За, дээр ч байна. Аа, нэг надад чи нөө хуучин юм надаа цагаан сараар нөгөө цагаан юун дээр өмсөх байх гэ энийг чи аваад ирсэн. Ээ, базар байна. Аа, та тоохгүй тэр. Өө, өмсөн штэ ээж. Энэ ч одоо энэ л энүүгээр л гангарш. Энэ уулан дотор нөгөө нэг Самар. Энэ самартай дашка гэх. Аа, баярлалаа.. Баярлалаа. За, ялгаж өгнө. Энэ юу юм? Энэ зүгээр л сувенир юмнууд авсан ээж нь цагаан сараар ч юм уу найзууд чинь ирвэл гадаад дотоод найзууд чинь ирвэл За, харж гин үү? Цагаан сараар та нар ирэх нь биш үү? Бэлэг байх нь биш. Үү, ямар гоё юм. Ямар их дандаа Монгол гэр мөртөө Чингис мэнгисдэг юм болцоо авсан. А, тийм юм байна. За, баярлалаа. Энэ Үгүй энэ чи ми чи Наад чинь хэн юм гэсэн? Аа, хэн бэ? Мегана. Меги ч үсэн үү? Jimmy Choo, that's my favorite. My favorite perfume. Миний хамгийн дуртай бас үнэртэй осонд нэг. Тэгээд Түшгийн ямар их юм. Юунд дотор Хүү наа. Энэ Меган авсан шин. No, миний бүр my favorite хүүхэд насндаа иддэг байсан. I love it. Баярлалаа анаа. Энэ тамхинуудаа задлаад ирсэн. Вау, анаа. Яана. Баярлалаа анаа. Энэ чам дээр талх яаж ирсэн. Энэ чинь за цагаан сар. Оо, энэ нөгөө айлтанг бол Max Аа, Fun. би наадах чи хэн? Даашка өгсөн. Өө, тийм үү? Бүгдийг үү? Айлтанг болж гинүү? Гоо, наадах чи би авсан юм. Аа, хоёрыг бол хоёр нь хинэ. Вау. Ээж нь өгсөн биш үү? Наад чинь алтан гоё. Би Nice. найзуудтай ч юм уу та хоёрыг өгөх гэж бодов. Энэ зүгээр Монгол арга юм юу. Энэ аймар гоё нэрс энийг та хоёр би таа чинь ажлынхантаа өгсөн чи дууссан. Юун дотор идэх байх гэж бас аймар гоё нэрсээр. Баярлалаа. Аа, хоёр чинь Ээж миний хамгийн дуртай цагаан шоколад. Наад чи бог ах нь гэсэн. Бого миний өгөө. Богодоо баярлалаа. Нэг Халбага зөгийн бал гинэ. Аа, энэ чинь пүүс хэмж. Аль Түшиг. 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 Хүү, ямар халбага шавсан вэ? Аваар гэсэн тий түшгэ. Шатарганы Аа, наад чи ээж нь авсан. Энд бас Энэ чи юу лээ ээж? Waffle. Waffle. Энэ гоё олон чинь юм. Маа энийг та хоёр нэрэж ав. Бага дээр Аа, наад чинь чи нэр хийн түшгэх. Ямар юм? Нэрэнтэй ч хэрэгээ үсттэй. За хоёр цаа авсан шүү дээ нэрээ. Энд. Яа, түшгээ бүр бурзайлаа шүү гоо. Улаан бүрэн Чи муухай өнгөтэй юм чи анхгүй гэ тэгээд байсан биз дээ. Хүүш ямар гоё дээлнүүдтэй болчихов. Тийм үү дээ. Энэ дээр ингэхүү яах вэ асууя гэж бодоод авчихсан. Оёх юм уу? Тий, юу эсэ зүгээр захтгаал хийчихсэн. Хэрэгтэй хэрэггүй илүү тунд хэрэггүй Энэ хэрэг. зүр юм ээ. Энэ надад ч үссэн шүү. Аа. Миний нарийнхан бэлхүүс тасрах нэ бараг. Гоё юм тий? Янзтай. Би ч үнэхээр тасархай хүн лээ өөрөө. Би өөрөө тасархай хүн болохоор. За. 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 Тэгээ энэ өөр юм. Шоколад байна. Цагаан шоколад. Юуны бас гоё. Монгол юм тий. Аа, наадах нэг юмнууд байгаа. Аа. Вау. Аа тэр Унгалан унгалан. За дээ. Ингээд дээрлэгдэг байхгүй. Ийм юм авсан. Тэгээ энэ болохоор би давтагдашгүй, энэ дэлхий дээр давтагдашгүй ганцхан надад зориулсан одоо энэ төвдөөр бичсэн миний нэр чинь өөрөө Дорж Паган буюу төвд нэр байхгүй юу? Тэгээд би ийм тэр Маргад гэ залуугаар би ийм silver эм хийлгэсэн. Тэгээ энэ ингээд төвдөөр ингээд зөвхөн надад зориулсан Дорж Паган гэж байгаа. Юу хөөрхөн юм бэ за. Вау. Энэ бүр үнэхээр би тэгээ одоо өөрөө дотроо болохоор одоо миний намайг хамгаалах хамгаалтад сүсэглэж би хэлж байгаа байхгүй юу? Би нар чи. Вау. За. Гоё тий. Гоё. Ай. Дорж Паган. Аймар ийм хурц харагдчин тий юм эрэмгий харагдчин тий. Эмэгтэй хүнд ийм гоё хэрэгтэй гэдэг юм биш. Вау. Ямар гоё харагдаж байна. Вау. За. За, баярлалаа. За. Энэ юу вэ? Аа, souvenir. Аа. Ooh, I love Хар Mongolia. найзуудаа өг. А? Хар цагаан шар найзуудаа өг та хоёр. Ажихаа тий? Okay. Аймар юм те. Энэ дандаа хатаасаа ардсан. Йоо, ямар гоё юм бэ. Нэг нь мэгнийх, нэг нь Даашагийн. Нэг нь Дашкаг ч байна. Нэг нь минийх, нэг нь Даашкагийн. Та хоёрд өгсөн юмнуудыг би ангилаад байна. Баярлаа. Баярлаа. Вау. Битүү шүлний аяг уу шүү дээ. Мөн үү? Мөн битүү шүл хийж битүү хар шүлийг нэг ядарсан мадарсан үедээ. Дотроо цагаан самар. Наадах чинь Дашкагийн өгсөн юмнуудыг би тараагаад Али баба. Дахиад нэг Али баба. Тэгээд баглаа. Супер гонде. Тий, ямар сайн юм яг хүүхдүүдийн яг ингэж ордог идэв шүү дээ. Йоо, жан дээр зүг гараад өгч байгаа юм шүү ойлаа. Энэ юм За цагаан самар. Аа, энэ Дашкагийн. Толгой одоо хүзүү. Оо. Хүзүү. Оо. Оо. Хүзүүндээ. Яа гэтэл чи барин да. Йоо, тийм ээ. Чи хөл мөл барьж. Хөл барина, хөлийнхөө булчин баривал. Ой. Ой. Ямар инээдтэй. Өвдгөө барьж авт. Ямар инээдтэй юм бэ энэ гарын Тийм тэгээ базаад байгаа гэсэн. Хүүгээ яваад байна. Аа, хөөрхөн юм бэ. Миний өдөржин зогсож ажил хийдэг байх гэж бодод. Наад чинь болохоор нөгөө тийш ирдэг гэсэн юм мэдгүй. Хөөрхөн юм бэ. Өдөржин зогсдог хөлийг минь авах гэж авчирсан. Хөлийн минь амраах гэж авчирсан юм шүү. Тэр бол голох юм биш. Наач чи Гай гайцтай. юу тань ёстой ойлгох чинь. Нааш хардаа да. За та нэг эргээд үзүүлч. За нэг юм байна. Манай Болроо хийчихсэн. Гая. Гай. Энэ олон бэлгийг авчирсан ээжидээ халуун баярлалаа. Баярлалаа. Баруун газар дээр чинь нэг үнсээ. За За опа. Манчаар манчаар манчаар. Энэ дээлдэгт ямар гоё юм бэ ёо. Тэ. Бүр зөв гүнжтэй. Наад улаан хөрөнгөө тайлчих. На хормогоо. Энэ угаасаа энэ загварны. Үгүй би ч тэр загварыг мэднэ. Миний энэ Энэ бүр аймар том болсон мó дээр. Га нэрээ хардаа. За за за. Нэрээ хардаа. Богсон бахаараа яах Тийм юм? дасгал зөндөө байсан. Нэр хардаа. Булчинтай. Үгүй. Булчин. За за.